Улсын хурлын дарга ирэх юм гэшүү дээ. Агарын бохирлыг бууруулах зорилгоор засгийн газрын 2018 оны 62 дугаар тогтоолоор түүхийн нүүрс сэргэлхийг хоригдлж боловсруулсан түлшний үнийг түүхийн нүүрсний үнээс хэтрүүлэхгүй байх. Түлшний эрэлт нийлүүлэлтийн тэнцвэр байдлыг хангах асуудлыг судал шийдвэрлэхийг тус тус үүрэг болгосон. Үүний дагуу засгийн газрын 2018 оны 387 дугаар тогтоолоор сайжруулсан шахмал түлш үйлдвэрлэх үүрэг бүхий төрийн өмч 5 толгой түлш компанийг байгуулан ажиллаж байна. Одоогоор тус компани өдөрт 3500 тонн сайжруулсан шахмал түлш үйлдвэрлэх нийслэлийн гэр хороолтын айл өрхүүдийг сайжруулсан шахмал түлшээр хангаж байна. Орчны бууруулах үндэсний хорооны 2019 оны 9-р сарын 5-ны өдрийн 19-12 дугаар тогтоолоор сайжруулсан шахмал түлшний үнийг түүхийн нүүрсний үнээс хэтрүүлэхгүй байх. Түлшний эрэлт нийлүүлэлтийн тэнцвэрт байдлыг хангах зорилгоор сайжруулсан хатуу түлшний 1 тонн тутмын үнийг 150 сая төгрөгөөр тогтоосон болно. Гэвч үйлдвэрсэн бүтээгдэхүүнийг нэмэгдсэн өртгийн албан доот татвар тооцсон өртгөөр борлуулахад 1 тонн 165 сая юу тонн тутамд 15 сая төгрөгөөр нэмэгдэхэр байгаа нь гэр хороолтын өрхийн худалдаа авах чадрыг бууруулж улмаар амжиргааны түвшин зөргөөр нөлөөлөхөр байна. Сайжруулсан шахмал түвшин ногд нэмэгдсэн өртгийн албан доотрыг өмнө төсөвт хураан авч төвлөрүүлж байгаагүй шинээр авч эхэлж байгаа тул төсвийн орлогод нөлөө үзүүлэхгүй болно. Ийм сайжруулсан шахмал түлшийг нэмэгдсэн өртгийн албан дотроос чөлөөлөх хуулийн төслийг боловсууллаа. Дэмжиж өгнө үү? Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Одоо төслийн талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг Улсын их хурлын гишүүн, нийгмийн бодлого боловсрол соёлын тухайн байнгын орооны дарга Дулам Сүрэнгийн оюун хорол танилцуулна. Оюун хорол гишүүнийг энэ дэрт урьж байна. Нэмэгдсэн өртгийн албан тураас чөлөөлөх тухай хуулийн төслийг хэсэг хэсэгт ларах төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг танилцуулъя. Улсын хурлын дарга эрхэмшүүдээ, Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 4-р сарын 7-ны өдөр Улсын хурл дүргэн мэдүүлсэн нэмэгдсэн өртгийн албан тураас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэсэг хэсэг асуудлыг төсвийн байнгын хороо 2020 оны 4-р сарын 14-ны өдрийн хурлаанаараа хэлцлээ. Засгийн газраас агарын бохирлыг бууруулах зорилгоор түүхийн нүүр сэргэлхийг хориглож боловсруулсан түлшний үнийг түүхийн нүүрснээс сэтрүүлэхгүй байх, түлшний эрэлт нийлүүлэлтийн тэнцвэр байдлыг хангах зорилгоор 5 толгой ХХ компани үйлдвэрлэсэн сайжруулсан шахмал түлшийг нэмэгдсэн өртгийн албан тураас чөлөөлөхөөр хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар 1 тонн сайжруулсан шахмал түлшийг эргэлт тодорхойлох үн 15 сая төгрөгөөр буурах боломжтой бөгөөд энэхүү нэмэгдсэн өртгийн албан торыг өмнө нь төсөв төлрүүлж байгаагүй тул төсвийн орлогод нөлөөлөхгүй гэж тооцсон болно. Хуулийн төслийг байнгын хорооны хурлаанаар хэсэх үед Улсын их хурлын гишүүн оюун хорл хуулийн төслийг дэмжиж байна. Засгийн газраас боловсруулсан шахмал түлшийг үйлдвэрлэж хэрэглэхийг бодлогоор дэмжиж байгаа нь утаа хүлэмжийн хий буурч иргэдийн эрүүл мэндийг хамгаалсан бодит зардлыг, гэр бүлийн бодит зардлыг бууруулсан үр дүндээ арга хэмжээ болсон бөгөөд цаашид орон нутагт утааны асуудлыг цогцоор шийдэх дахин шинээр үйлдвэр барьж байгуулахад онцгой анхаарах зүйтэй гэсэн сандыг гаргасан болно. Нэмэгдсэн өртгийн албан тураас чөлөөлөх тухай хуулийн төслийн үйлс баримтлалыг хэлцэх хэсэг асуудлыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцүүлэх зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ нэмэгдсэн өртгийн албан тараас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлцэх хэсэгт ларах төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хийх тавхнаасаа өсөө анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. Эм Ганбаатар тавтолгой түлш ХХК-гийн гүйцэтгэх захирал. За маа тавтолгой түлш сайн ажилласан шүү, тэмдэглэсэн. За